сараас эхлэн эрүүл мэндийн байгууллагууд гүйцэтгэлээр санхүүжилтэд авах систем шилжсэн. За гэвч өндөр өртөгтэй хагалгаа хийдэггүй үнэтэй оншилгооны аппарат байхгүй аслагдсан өрхийн эмнэлгүүд урсгал зардлаа нөхөж чадахгүй байна. Сар бүрийн ажилчдын цалингаас эхлээд шатхуун хоол гэх мэт зардлыг олохын тулд сардаа 100 гаруй хүн шинжилгээ хийж гүйцэтгэлдээ хүрдэг байна. Өвөр Хангай аймгийн Хайрхан Дулаан сумын эрүүл мэндийн төв сарда 200 гаруй хүнээс шинжилгээ авч гүйцэтгэлээ нөхдөг. Эрүүл мэндийн төвийн ажилчдын цалин, ус дулаан, шатхууны зардал нийлээд 3 сая төгрөг. Энэ хэмжээний санхүүжилтийг авахын тулд эмч, эмнэлгийн ажилчид өмнөхөөсөө 3-4 дахин илүү их ачаалттай ажиллаж байна. Даатгалаас авч байгаа 4 төрлийн санхүүжилтийн мөнгөөрөө эмнэлэг төвтж байгаа хүмүүсээ дуудлагаан, шатхуунаа, хоолоон гэж даах тийм одоо цохон байгалт болгоойц. Хуучин 3 сийг бол зүгээр төвшөөс аваад даатгалгүйгээр болчдөг гэсэн бол одоо даатгалын 100 гаруй хүн дээр нэмээд эмнэлгийн босд бүх үйлчлэгнүүдийн зардал ингээд шингээгээд ав гэдэг болсон. Энэ нь бол үнэндээ сумын иргэдэд үйлчлэг, эрүүл мэндийн тусламж үйлчлэгэд хангалттай хүрэлцэхгүй нэгдүгээр, хоёрдугаар тэр эмнэлгийн үйлчлэгийг бол чанаргүй болох нэг нөхцөл бүрдэж байна. Өрхийн эрүүл мэндийн төвийн нэг шинжилгээ дунджаар 30,000 төгрөгийн тарифтай. Тэгэхээр нэг хүнээс дор хаяж 5-6 шинжилгээ авч 20,000 төгрөгийн гүйцэтгэл тооцогддог байна. Техник хэрэгслээс шалтгаалan шээс, цусны ерхий шинжилгээ болон эхоны зураг авах байдлаар ажилладаг тухай ярьсан юм а. Нэг хүн дээр одоо 3-4 шинжилгээ давтан хийгдчихээж тэр 20,000 төгрөг гүйцэтгэл болдог. А гүйцээгүйгээр авах гэх тань зэрэг 80-аас өшөө олон бараг 160-170 хүн оншилгоо хийгдчихээж тэрийг нэхэмжилж авахар тийм хүндрэлтэй тал байдаг. Тэр хүний оншиг тогтоож эмчлэхийн тулд бол бүрэн дүрэн өөртөө шаардлагатай шинжилгээнүүдийг авч байгаа. За тэгээд ингэхэд 20,000 төгрөгтөл багтаагаал илүү гарсан шинжилгээний мөнгө нь бол тэгэл хаягдтал явж байгаа жишээтэй. Гүйцэтгэлээр санхүүжих болсноор өндөр өсөлттэй хагалгааны төлбөр иргэдийн нуруунд дээрээс хөнгөлөгдөж байгаа. Гэхдээ нөгөө талдаа анхан шатны байгууллагууд алдагдал хүлээх эрсдэлтэй байна. Ирэх оны 1 сараас сумын эрүүл мэндийн төвүүдийн санхүүжилтийн одоо тарифыг одоо 2 дахин одоо нэмэгдүүлье. Ингэжээж одоо сумын эрүүл мэндийн байгууллагууд эрүүл мэндийн даатгалаас гүйцэтгэлээр одоо авах санхүүжилтэд авах нөхцөл боломж нэмэгдэх юм байна гэсэн ийм одоо чиглэлээр одоогийн хэрэгжиж байгаа тогтолцоог одоо бас өөрчлөх боломжтой болоход ийм одоо шаардлага бол байна. Анхан шатны тусламж үйлчилгээний чанар сайн байснаар 2 болон 3 дугаар шатлын эмнэлгийн ачаалал буурах боломжтой. Гэтэл төсвөөс шалтгаалж гүйцэтгэл бүрийг хэмжээд байвал хүртээмж буурах эрсдэл өндөр байгааг аслагдсан сумдын эмч нар хэлж байна. Цаг үр дүргэлжилж байна. Иргэд